Манай улс 1973 онд гэр бүлийнхэн тухай хуулийг баталсан 1999 онд бол шинжилсэн найруулга хийсэн. Тэгэхээр энэ хугацаанд бол нийгмийн амьдрал, сэтгэл зүй олон зүйл өөрчлөгдсөн л дөө. Тэгээд энэ өөрчлөлтөө бол хуулиар дуулах шаардлага бол байгаа. Тэмч учраас улсын хурал дахь 13 эмэгтэй гишүүн гэр бүлийн тухай хуульд статистик судалгаалгаанд үндэслэн нэг ослыг нэлээн бас барьж авч хөндөж хуулийн төсөл өргөн барьсан. За энэний үндэслэл нь юу байсан бэ гэвэл гэр бүл салд их байна. Тухайлбал жилдээ 3-4 мянган салтын асуудал байна. За эмэгтэйчүүд, эхчүүд гэр бүл салд үеэр бас хохирч байна. Ямар нэгэн өмч хөрөнгөгүй одоо нэг хоосон одоо салж байгаа. Тэгээд энэ бол цааштай амьдрагааны төвчний асуудал, ядуур өдрөөр орох гэдэг олон асуудлыг дагуулж байгаа тухай статистик судалгаанд үндэслэн энэ хуулийн төслийг бид нөргөн барьсан. Тухайлбал манай шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар жил бүр хүүхдийн мөнгөнд тэтгэмжийн төлөлтийн талаар судалгаа хийж олон нийтэд мэдээлдэг бас ийм сайн дэвшилтэй талтай юм билий. Тухайн үед бидний хуулийн төслийг өргөн барьж байхад бол нийтдээ 34 тэрбум төгрөгийн тэтгэмж бол төлөгдөөгүй байсан. Одоо харин нэг тэтгэмж төлөлт нэлээд 30-40% өндөр байгаа тухай хэлж байна. Биднийг хуулийн төсөл өргөн барьж байхад бол ерөөсөө төлөлт 20%, 80% нь бол хүүхдийнхээ тэтгэмжийг төлөөгүй гэдэг ийм мэдээлэлг шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газраас өгч ирсэн юм. Тэгээ энэ мэдээллүүдтэй уялдуулан бид нар тухайн одоо иргэний орлоготой уялдуулан тэтгэмж тогтоох тухайн асуудлыг бол хөндсөн. За солонгоо сайд маань орлоготой уялдуулан тэтгэмж төлдөг байх залтыг оруулаа гэж хэлж ийлээ. Би хувь хэмжээг сонирхож байна. Нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуулт бидний өргөн барьсан хуулийн төслөсөлд ямар санал байсан бэ гэвэл тэтгэмжээс гадна хүүхд хүн дээр өвдөх осол гэмтэлд өртсөн үед нэмэлтээр тэтгэмж өгөх тухай асуудлыг хөндсөн. Энэ асуудал маань хэрхэн яаж орсон бэ? Ер нь орлоготой уялдуулахгүй бол хүүхдийн тэтгэмжийн асуудал бол үнэн санаа зовмор штэ. Амжиргааны баталгаажих төвшөнтэй уялдуулдаг. Амжиргааны баталгаажих төвшин гэж юу хэлдэг вэ гэвэл Улаанбаатар хотод гардаа 277,000 хавцаа, хөдөө орон нутагт 238,000 сардаа одоо авдаг бол тийм орлоготой бол амжиргааны баталгаажих доод төвшний орлоготой байна гэж үздэг. Тэгээ энэ мөнгөнийхөө 50% хүүхдэд өгдөг байхгүй. Тэгэхээр ерөөсө хөдөө орон нутагт 115,000 а Улаанбаатарт бол 277-ийн 50% нь хэд байна. Тэр хэмжээний мөнгөийг тэтгэмж гэж өгч байгаа юм. Тэгэхээр энэ хүүхдийн амьдрал, тэр ээжийн амьдрал юу болох вэ? Юу болж хувирах вэ гэдэг асуудал бол маш тулгымтсан асуудал байгаа учраас бид нэр энэ асуудлыг тавьсан. Тэгээ би энэ хариултуудыг нэгдүгээр давна. Хоёрдугаарт гендерийн үндэсний хорооноос бас энэ гэр бүлийн тухай хувьд нэлээд анхаарал хандуулж байгаа. А үндэсний хороо маань ямар асуудал анхаарал хандуулж байгаа вэ гэвэл за хүүхдийн тэтгэмжийн асуудлыг бид нэр ярьчлаа ингээ хойшлогч जैन а харин эмэгтэйн хувьд тэр ээжийн хувьд эдийн засгийн хувьд бол ямар баталгаа байхгүй орон байргүй зовноо малны асуудлыг бол бүр орхи. Үндсэндээ бол одоо ингээд хов холсон салж байгаа. А гэр бүлдээ бол хамгийн гоёрыг гүйцэтгсэн байдаг. Тэгэхээр энэ эмэгтэйн асуудлыг нь хувьд ямар байдлаар тусгаж байгаа вэ? За эдгээр асуултанд эхлээд хариулт авъя. Баярлалаа. За саран гэрэл гүшүүний асуултанд ажлын хэсэг харуулъя. Ажлын хэсгийн 81-р микрофоныг өгье. Саран гэрэл гүшүүний асуултанд хариулъя. Тэгээд бас тантай санал нэг байна. Өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа хууль дээр бас энэ тэтгэлийн хэмжээг тухайн одоо бүс нутгийн амжиргааны доод төвшөнтэй төвшний хэмжээгээр тогтоосноо бас хүүхдийн эрх зөрчигдөх бас хүүхдийн одоо амьдрах одоо нөхцөл одоо чанар одоо дордох бас сөрөг талуудтай. Тэгээд бас дэлхийн бусад улсуудын жишгийг дагаад хуулийн төслийн шинжилсэн найруулга 47-р зүйлд маань шүүх тэтгэлгийн хэмжээг тэтгэлэг төлөгчийн эд хөрөнгө орлого, тэтгэлэг авахчийн хэрцээ шаардлага зэрэг нөхцөл байдлыг харгалцсан талуудын амьдралын чанарыг доордуулахгүйгээр тэтгэлэг тогтоох аргачлалын дагуу тогтооно гэсэн заалт бол орсон. Тэгэхээр энэ аргачлалыг бол гэр бүл хүүхдийн болон боловсролын асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүнийг харгалзан улсын дээд шүүхээс бол батлахаар бол заасан. Тэгэхээр бас
Холбооны бүгд найрамд Герман улс болон бас Европын одоо бусад улсуудын бас жишээс харахад шүүхэс одоо бас энэ арчлыг тогтоосон жишээ их байдаг. Тэгэхээр бас тухайн бас орон нутгийн одоо онцлог талуудын одоо орлог одоо хэрэгцээ шаардлагаас үндслээд бас энэ орлогоос хамааруулж аргачлалаар бас энэ тогтоодог болох жишээ бол хуулийн төсөлд бол туссан. Гэхдээ зөвхөн цалингийн орлоготой тэтгэлэг төлөгчийн хувьд бол одоо энэ тэтгэлгийн хэмжээ одоо яг сарын цалин хөлсний одоо 50% хэтрэхгүй байна гэдэг заалтыг тусгасан. Мэдээж бол амьдралд бас олон одоо нөхцөл өөрчлөгдөж болно. Тэгэхээр бас гинтийн одоо тохиолдол гарсан, ялангуяа тэтгэлэг авахч хүнээр өвдсөн, хүүхэд одоо өвдсөн гэх мэтчлэн одоо асаргаа шаардлагатай болсон, сургуульд орсон зэрэг одоо онцгой нөхцөл байвал одоо нэмэлт тэтгэлэг гаргуулах бас асуудлыг бас шүүхэд нэхэмжил гаргаж одоо шийдүүлж болохоор бол хуулийн төсөлд орсон. Тэгэхээр тэтгэлэг авахч хүнээр өвчлсөн, эсвэл хөгжлийн бэрхшээлтэй болсон, эсвэл байнгын асаргаа шаардлагатай, эсвэл одоо сургуульд орсон зэрэг онцгой тохиолдолд тэтгэлэг төлөгчөөс нэмэлт тэтгэлэг эсвэл зардал хариуцуулахаар бас сонирхогч тал одоо шүүхэд нэхэмжил гаргаж болно гэж заасан. Сонирхогч талын маань тодорхойлтыг бас хуулийн төсөлд бол дэлгэрэнгүй тусгасан байгаа. За нэмэлт одоо тэтгэлэг одоо зардлын хэмжээ нь одоо тухайн тэтгэлэг төлөгчийн эд хөрөнгө санхүүгийн нөхцөл байдал амун бас тэтгэлэг авахчийн одоо бодтой одоо нөхцөл байдалд одоо хэрэгцээ шаардлагад одоо нийцэх ёстой гэсэн бас хуулийн заалтыг тусгасан. Тэгээс гэр бүл салсан тохиолдолд одоо эмэгтэй талнаас хохирч үлдэж гэдэг бас асуудал сайн хөндөгдлөө. Тэгэхээр бас гэр бүлийн одоо маргаан шүүхээр шийдүүлж байгаа тохиолдолд одоо шүүхээс бас шийдвэрлж байгаа нэг асуудал бол гэрлэгчдийн бас дундын эд хөрөнгийг хуваарлах асуудал байдаг. Тэгээд За саран гүшүүн тодорхойж сая. Тэгээ солонгоо дэд сайд хариултанд бол би бас сэтгэл хангалуун байна. Яагадвал манай эмэгтэйчүүдийн өргөн барьсан хуулийн төслийг бол хууль зүйтэй хэрэг яам маа гэр бүлийн тухай хуульд бол нэлээд сайн тусгсан байна. Гэхдээ нөгөө орлоготой хууль дуурайж тэтгэмж өгнө гэдэг асуудлыг шүүх шийдэн өөрөөр хэлэх юм бол нэг аргачлал байх юм байна. Одоо бол нэг хэлцэх хэсгийг нь ярьж байгаа учраас яг нэгдүгээр хэлцүүлэг дээр та бүхэн манай аргачлалын талаар олон нийтэд бас нэлээд дэлгэрэнгүй мэдээлэх талаар анхаараарай гэж хүсэж байна. За хоёрдугаарт яг эмэгтэй хүний тухайд та нар маань түрүү мэдээллийг сонссон байх тийм ээ. Одоо өөрөг толгойсон 79,000 эмэгтэй 20,000 эрэгтэй байгаа. Тэгээд 79,000 эмэгтэйгийн тухайд бол асуудал нэлээд хэдийгээр одоо хууль эргэцэн орчноор бид нэр өөрөг толгойсон ээж аваадад тэтгэмж өгч байгаа ч гэсэн энэ бас л мөн их баг хэмжээтэй байх. Гендерийн үндэсний хорооноос энэ эмэгтэйчүүдтэй холбоотой нэг 10 тодорхой санд олон улсын жишгт нийцүүлэн та бүхэнд өгөх юм бэлээ. Тэгээд энэ асуудыг бас нэлээд сайн харж үзэж одоо бидний өгсөн жишгээр хайхан төсөлтөө бас шингэ. За саран гүшүүн бас санал хэллээ. За одоо пүрэн учрын ануужин гүшүүн асуултаа асууя.